Хөсвөрийн бөхийн барилдааны 11-ээс 15 насны ангилалд Амар төвшин баяр цэнгэлтэй. Энх манлай хүрэл төмөртэй. Ганбаатар Наранбаатартай бүтэн наран энх хамгаалтантай гараарай. Энх манлай хүрэл төмөртэй. За. Ганбаатар Наранбаатартай. Бүтэн жаргал энх амгалантай. За, давсан бөхчүүд ирж давааныхаа боордгийг авна шүү. Орчид боорцгоо давааныхаа боорцгийг авна шүү. За, залуу хүрэл төмөр давнаа энх манлайгаар. За, залуу амар түвшин нэг давлаа. За, залуу энх амгалан нэг давлаа. Мөнх оргил хагам зоржтой. Ган эрдэнэ ариун болттой гараарай. Шинэ цог наран хоёр байв. Мөнх оргил хагам зоржтой гараарай. За, залуу шинэ цог нэг давлаа. Түмэн эрдэнэ аривчтай, энх эрдэнэ хүсэлтэнтэй, ган зогтой Баатар сүхтэй гараарай. За, залуу ням зорж нэг давлаа. За, залуу балан зорж нэг давлаа. Хүрэл төмөртэй түмэн эрдэнэ, Наранбаатартай хүслэн, энх амгалантай пагам зорж, Ням зоржтой шинэ цог. За, залуу ням зорж нэг давлаа, хоёр давлаа. Залуу амар төсөө хоёр давлаа. За, залуу Наранбаатар хоёр давлаа. За, залуу Ням зорж гурав давлаа. Залуу амар төвсөн гурав авлаа. За, өсвөрийн бөхчүүдийн 6-аас 10 насны ангилалд барилт бөхчүүд бэлэн байгаарай. Оноо тэгээд нэрийг дуудах шүү байна. За, мөнгөн шагай Болд Эрдэнэтэй нэрээсээ сонсоорой. Эрдэм Отгон тулгатай, Дүүрэн жаргал Батдоржтой, Шинэ баяр шинэ жаргалтай. За, залуу шинэ жаргал нэг давлаа. За, залуу Батдорж нэг давлаа. За, залуу Эрдэм нэг давлаа. За, залуу Мөнхцөг нэг давлаа. Одоо хоёр төр түвшинтэй барилдаж байна. За, залуу мөнгөн шагай хоёр давлаа. Ангилалд хоёр даваад таван хүүхэд, таван хүүхэд дахиад ирээ гурваа цуглаарай. Залуу амар түвшинд давж түмэн эрдэм онлоо. Залуу Болорхуу хоёр давлаа. Залуу шинэ жаргал давж залуу Батдорж унлаа. Оюун таймны өсвөрийн бүхэн барилдааны Амар түвшинг авч 11-ээс 15 насны түрүү хүүхэд боллоо. Алтан түргэн хагасны үр хүүхэд бол гэр бүл ивээн тэтгэж байж байна. Өнөөдөр энэ барилдааны өсвөрийн барилдааны том насанд за амар төвшин түрүүлж Наранбаатар үзүүрлээ. За шөвгийн дөрөвт Түмэн Эрдэнэ Нямдорж нар шөвгөрлөө. Түрүүлж үзүүрлэж шөвгөрсөн бөхчүүддээ бүгдэнд нь баяр хүргье. За амар төвшин. Нааш яваарай. Наранбаатар яваарай. Нямдорж Түмэн Эрдэнэ нааш яваарай. За түрүү өхийн шагналыг Наранбаатар. Долоон хагасны том хүү Бадвыг шагналын гарт баяр хүргэж байна. За үзүүр өхийн шагналыг Долоон маань хүргээн Муртаа за шөвгөрсөн бөхчүүдийг хүү тавгаа хүү Тулга нар шагналын гар бууж баяр хүргэж байна. За өсвөрийн залуу хүүхдүүддээ цаашлынх нь спортын өндөр амжилтыг хүсэн ерөөхөд бүгдээрээ баяр хүргье. Ус мөнгөн шагай үзүүрлэсэн шинэ жаргал шөвгийн дөрөвт үлдсэн Батдорж Болорхүү нартаа бүгдээрээ баяр хүргье. За өнөөдрийн өсвөрийн барилдаанд нийт хүрэлцэн ирж барилдсан нийт бөхчүүддээ бүгдэнд нь баярлалаа. Нарандунгийн Бөмбөр цэгийн Төв Азийн цээжинд 800-ны түүхтэй гүрэн Монгол мөн оршдгийн хонгор шаргал наран инээж манддаг нутгийн хоймрын суудал хаан хайж мөнх хаан нутаг минь оршдог юм аа. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ноёд хадагтай энд хуран цугласан эхэндхийн зон олон наа бүхнийхээ энэ сайхан өдрийн гал цогтой халуун мэндийг өргөн дөшүүлье. Зуны тэргүүн сарын шинийн 27-ны бэлэгт сайн энэхүү өдөр жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Баян уул хайрхны дахилга амжилттай зохион байгуулагдаж яг энэ цаг мөч дор Баян уул хайрхны дахилгад зориулсан баяр наадмын үйл ажиллагаа эхлэхэд ийнхүү бэлэн болжээ. Ингээд та бүхний өмнө энэ удаагийн дахилга наадмыг хариуцан зохион байгуулж буй энэ нутгийн эрхэм хүмүүн ойдон уухтай Долцон сүрэнгийн гэр бүл үр хүүхэд аж зээ нарыг төв асрын өмнө хүндэтгэөрье. За өнөөдрийн үйл ажиллагааг албан ёсоор нээж үг хэлнэ үү хэмээн энэ наадмын ерөнхий зохион байгуулагч Долцон Сүрэнгаан баг хуу Мөнхасмын иргэдийн хурлын төлөөлөгч Долцон сүрэнгийн Баттулга танд микрофоныг шилжүүлье. За сайн байцгаана уу. Нутгийн зон олон та бүхэндээ энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. За ингээд Баян уул хайрхныхаа дахилга баяр наадмын арга хэмжээг албан ёсоор нээж байгааг та бүхэндээ өргөн барья. Тэгээд та бүхэн минь өргөн дэлгэр сайхан наадцаагаарай. За уул усаа дахин шидэж ууган тэхийн зон олноо цэнгүүлэн баясгаж энэхүү уламжлалт дахилгын үйл ажиллагааг хариуцсан зохион байгуулж буй энэ нутгийн эрхэм хүмүүн ойд овогтой Долцон сүрэн агсны гэр бүл үр хүүхдүүд аж зээ нар та бүхэн энд хуран цугласан наадамчин зон олонныхоо өмнөөс халуун талархлыг илэрхийлье. Үргэлжлүүлээд энэхүү баяр наадмын үйл ажиллагаанд морин хуурын аялгуугаар мэндчилгээ дэвшүүлнэ хэмээн Мөнхасмын соёлын төвийн дуу хөгжмийн багш Дашрамцыг энэхүү төлбөрт хүндэтгэөрье. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Сүхбаатар аймгийн Мункуун замын Баян-Уул хайрханы их тахилгад зориулсан хурдан их насны морьд уралдааны замд гараад явж байна. Өнөөдрийн наадам маань хурдан 28 их насны морьд бүртгүүлээд уралдааны замд нэгэн зэрэг гараа явж байна. За, өнөөдрийн сайхан баяр наадмыг Сүхбаатар аймгийн Мункуун замын 2 дугаар багийн иргэн Дордонсүрэнгийн гэр бүл үр хүүхдүүдийн хамт ингэ сайхан дахиж ийм сайхан том өргөн дэлгэр наадам зохион байгуулж байгаа нэ. За, өнөөдрийн Сүхбаатар аймгийн Мункуун замаас нэлээн шилдэг их настууд мордсон байгаа харагдаж байна. Үүнээс дурдвал манай шинэ нутгийн Бормор гэж аймаг төсөлд бас олон хайрцан бор мордсон байгаа харагдаж байна. Манай Ядны Баттай энэ дээрээс бас 2 3 морь мордсон байгаа харагдаж байна. За, манай залуу үеэс сумын алдарт үеэс бас олон морь бүртгүүлсэн байна. Манай Мункуун сумынхаа бас өнгийг тодорхойлж байгаа залуу үеэс өнөөдөр бүгдээрээ сайхан морьдоо мордуулсан байгаа харагдаж байна. Зүүн газраас бөмбөрөнгүйгээ холих газрын хаяа хүрнэ. За сайн байна уу, сайхан наадаж байна уу? За өргөн сайхан танилцуулаарай. За Ганцхан буян бас. За. Сүхбаатар аймгийн Мункуан сумын. За хөрөн хэд орсон байна? Өнөөдөр дөрөвт орсон. За хөрөн урд нь яаж уралдаж вэ? Амжилтаас нь урд бол. За энэ Өмнөговь аймгийн хаан онгорсон нийслэл өдөр гэж Содбын бутаг Монгол авид болж байна. Энэ битүүмөр. Битүүмөр. Энэ жил. За. За маш их баярлалаа. Ингээд дараа дараагийн наадамд өндөр амжилт хүсье. Олон ариг төгсдөрөө. За баярлалаа. За. За сайн байна уу? Сайхан наадаж байна уу? За таасаа өөрийгөө танилцуулаарай. За намайг Сүхбаатар аймгийн Уулан сумын Жаргалсайханы Цэрэг гэдэг залуу байна. За. За өнөөдөр хэд тур Оо өнөөдөр сайхан түрүүллээ. Түрүүлсэн үү? За урд өмнө хаана яаж оролдов? Удам мөчлийн яриад. Оо удам мөгшин яриул энэ юуны Говь-Алтай аймгийн Жаргалантын Баасандорж унгамар. За. Тий энэ жил авсан морь сая Мункаа уулын хан уул дахилгаанд 6 дахь морь байгаа. Тий өнөөдөр давхар яваад сайхан түрүүллээ. Баяртай байна. За та нар баяр наадам зүтгээс хуваалцвал. Оо наадам сайхан болж байна уу тэгээд. Тэгээ түмэн олон одоо тэгээ сайхан наадрал гэж хэлье да. За баярлалаа. За таны дараагийн урал талгаад амжилт хүсье. За баярлалаа. Олон сайхан хариг дүр аваарай. За ажлын өндөр амжилт хүсье та. За баярлалаа. За сайн байна уу? Сайхан наадаж байна уу? За өргөн сайхан танилцуулаарай. За би Сүхбаатар аймгийн Мункуан сумын алдарт ирч. Даржаагийн дагуу ирсэн юм байна. За шарга морь урд өмнө яаж уралдаж байгаа? Хаана худалдагчтай морь вэ? За, энэ манай өөрийн унагийн морь доо. Хурдан аялал газрын намайг. За. Хурдан мөрөн сумдаа муучлаа. Мунхаа сумдаа дөрөвд ороод тийм амжилттай. Энэ жилийн дан үе. За. Баян наадамд. За, баярлалаа таны. За. Цаашдын үеэнд өндөр амжилт хүсье. Олон гарын төр хүртээрэй. За, баярлалаа. За, намайг Сүхбаатар аймаг Уул баяр. Батмөрийн овог. За. За, хонгор морь урд өмнө хаана оролдов? Хаана худалдагчтай морь вэ? За, эх насны мөрдөн уралдааны ойрын гурав тогтолцсон Мунхаа сумын Доржин Сангийн жигүүд Дагчгаа энэ шарга мороо наадманд оруулж ирээрэй. Манай Бүрлээхэн унаг руу. Аа за. За, хонгор морины амжилт. Урд өмнө яаж оролдов? Бага наадамд нэг дөрөв. Тэрнээс хойш тэгдэг байж байгаа. За, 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 дараагийнх наадамд амжилт хүсье. Мунхаан сумын Баян-Уул хайрханы тахилга наадмын хурдан морины уралдааны түрүү магнат Гүрэн Баатарын сартай хонгор Амун хүзүүн Даржингийн шарга айргийн гурав Самдан жигэнтийн шарга айргийн дөрөвт Буян Баатарын хүрэн айргийн тавт Бат-Төмрийн хонгор дурс хурдлан иржээ. Энэ хурдан хөлгүүдийн эрхэм шинж нь гэвэл эзэн бүгд Чингис хааны ижил найман шарга адил хулан хоёр өжигтэй хоншин бүр гошуутай уртаа тарган нууцандаа хурдан шинжин бургандаа буян хишгэн сүүлэндээ хошуу саргандаа хөндий чинээ зайжиндаа хөнгөн нэмгэн дохонтой нар саран тамбагтай навчин сайхан эрвээлжинтэй алтан толбор магнаагаараа агарын сэлхийг яран дэгдэж алаг хоёр өнөтөрөө алсын барааг ширтэн дэгдэж уртаа нуруу харайн дэгдэж уужим хүндийг туулан дэгдэж улс амьтан цугласан барай юугэн чиглэн ирсэн дайрч ирсэн даяны хөлөг давхиж ирсэн хан аймаг түмний төгөлдөр хурдан хөлгүүд. Яг одоо зохион байгуулагчдын зүгээс түрүүлж яригдсан морьдод шагнал гардуулахад бэлэн болсон байна. За, өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Өргөмжлөл хүндэт Д Гүрэнбаатар танаа Баян-Уул хайрханы дахилга 2026 онд таны үйцээсэн хонгор морь түрүү магнаад оролцсонд бол баяр хүргэж өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаваа. Зохион байгуулагч Ойд овогтой Болсон сүрэнгийн гэр бүл өргөдүүд 2026 оны 6 сарын 12-н Туурайн тоосон тэнгэр зурайж түмэн олноо баясгаж явах болтугай гэсэн энэ сайхан өргөмжлөл болон бусад үнэхүй зүйлээр шагнан шурамшуулж байна. За, уяач Гүрэнбаатар танд халуун баярыг хүргэе. За, Баян-Уул хайрханы дахилга наадмын хурдан эх насны морьдын уралдааны аман хүзүүнд Мунхаа сүм яриад байж Даржаагийн шарга морь оролцсон байна. Зохион байгуулагчдын зүгээс шагналыг гардуулж байна. За, эх насны морьдын уралдааны айргийн гуравд Сүхбаатар аймгийн Мунхаан сумын дөрөвдүгээр буяач Доржийн Самдан жигмэдийн шарга морь оролцсон байна. За, энэ наадмыг хариуцсан зохион байгуулагч Мунхаан сумын эрхэм хүмүүн Ойд овогтой Лалзансүрэн эгсний маань гэр бүл хүүхдүүд түрүүлж яригдсан морьдын зайн шагналыг гардуулж байна. За, манай наадамчин зан болон зохион байгуулагчид болон түрүүлж яригдсан морьдынхоо эзэд за уралдаач хүүхдүүддээ халуун тусчдаар баяр хүргээрэй. Зориулсан хурдан эх насны морьдын уралдаанд түрүүлж харигдсан морьдын уяачид болон уралдаачид хүүхдүүдэд халуун баярыг хүргье. Уяачдын маань оног бүхэн босоод ирж уясан бүхэн түрүү магнаад уралдаж байгаа болтугай. Хүүхдээ Багсын сүнгийн гэр бүл өргөд ач нарын зүгээс зохион байгуулж байна. Ийнхүү хүчирхэг барилдааны нэгin даваа эхэллээ. Хүчирхэг барилдааны нэгэн даваанд 16 залуу залуу уран мөхийн уралдаан барилд бэлэн болжээ. Я залуу курс оронзон дахин өргөд цацаад авлаа. За энэ наадмын нэгэн давааны эхний барилдааныг Мөнхбат сумын 2 дугаар ангийн шариат сумын алдарт их төрийн гүрс оронзон залуу хөх Цөмөн эрдэнээр эхний давааг авлаа. За хоёр дугаар ургийн залуу Хиймор, залуу Нэмдүрж орныг авсан байна. За Хүлэнгүүр сумын залуу Тэмүүлэн, Мөнхбат сумын залуу Эрдэнэбаатартай. Хүлэнгүүр сумын залуу Сайхан бэлэг, Мөнхбат сумын залуу Хазан үгийн отхон жаргалтай. Баян дахин наадам зориулсан хүчирхэг барилдаан. За. Хүлэнгүүр сумын залуу Тэмүүлэн, Мөнхбат сумын залуу Эрдэнэбаатараар нэг давлаа. За манай наадамчин зон болон давчуу охидууддаа халуун алгасалтаар баяр хүргээрэй. Энэхүү хүчирхэг барилдааны нэгэн даваанд 16 залуу цолголсон. За Хүлэнгүүр сумын харьяат хоёр залуу, Уулын сумын харьяат нэг залуу, за үлдсэн 13 залуу нь Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын залуучууд байна. За Мөнхбат сумын Баян уулын харьяат залуу өдөр чулууны эрдэнэ ундрах Уулын сумын харьяат залуу Батболдоор нэг давлаа. Сүүж төхөмдөл мэхийг гүйцээж байна. За талбайд өрөлдөж буй 3 хос 6 мөхийн барилдаанаар Баян уул ойрхны дахин наадмын хүчирхэг барилдааны нэгэн нөө гэлнэ. За залуу анхны хоёрын болт залуу Батуягийн дугар ламаар нэг давлаа. За залуу Алтан очир, залуу мөнх талбайд гараарай. За залуу хөрөлдлөг залуу наран цэцэг нарын барилдаан талбайн төв хэсэгт эхэлж байна. За мөхчүүд тодорхой болсон дөрөв за наран цэцэрлэгийн баруун гар элэг усны ойрцтой. За залуу алтан учир залуу мөнх хэсэг талбайн баруун хэсэгт барилдааныг эхлүүллээ. За залуу алтан учир залуу мөнх хэсэг нэг давлаа. За талбай дээр үлдэж буй хоёр бүс мөхийн барилдаанаар Баян уулын дахин хүчирхэг барилдааны нэгэн даваанд ирлээ. За хүчирхэг барилдааны нэгэн даваанд 16 залуу хүрэлцсэнээс анхны үеийн энх болд залуу Хиймор, залуу Эрдэнэ ундрах, Алтан очир од, Хүлэнгүүр сумын харьяат залуу Надимдын Тэмүүлэн, Мөнхбат сумын хоёр дугаар үеийн залуу энх төрийн гүр соронзон нар тус харсан хөгчүүдээ авч хоёрын давааны сугалаагаа хийхэд бэлэн болсон байгаа. За залуу наран цэцэрлэг затсан журмал мэхийг гүйцээж байна. За Мөнхбат сумын дөрөвдүгээр үеийн харьяат залуу Гүлзэн хоёрын наран цэцэрлэг Мөнхбат сумын хоёрдугаар үеийн залуу Алтан сэхийн хүрэлцэл нэг давлаа. За Мөнхбат сумын залуу Хазан үгийн отхон жаргал мөн Хүлэнгүүр сумын залуу сайхан мэлгээр нэг давснаар хүчирхэг барилдааны нэгэн даваа өндөрлөлөө. Түн удахгүй хүчирхэг барилдааны хоёрын даваа эхэлчүүд бол за давсан мөхчүүд төв асарт ирж сугалаагаа хийгээрэй.. За, хүчирхэг барилдааны хоёрын оны зүүн талын тэргүүн багнаад Мөнхөө сумын 2 дугаар үеийн харьяат сумын алдартай залуу Хэмтрийн гүр заманзан, баруун талын тэргүүн багнаад 2 дугаар үеийн залуу Көтөрчлөөний Эрдэнэ өндөр магнаадан гарч энэ барилдааны 2-ын ноо эхэллээ. За, хүчирхэг барилдааны 2-ын ноо ноноо дарсан Мөнхөө сумын Баян багийн харьяат залуу Гүр саранзан Эрдэнэ өндөр хоёрын барилдаан. За, далбайн зүүн хэсэг толгой хуурнсан. За, залуу алтуучрууд залуу хэмрийн хөлд нь суугаад өөрөө хөл алдаад унаж байна. За, Мөнхөө сумын Баян уулын харьяат залуу сайн учралтын хиймор залуу алтан очруудаар хоёр давлаа. За, залуу тэмүүлэн дотуур суулаад өргөж цацаад залуу наран цэцэрлээр хоёр давж байна. За, манай наадамчин болон бөхчүүдээ баяр хүргээрэй. За, залуу хиймор залуу тэмүүлэн нар тус тус хоёр даваад түгээнд орж байна. За, залуу анхны хоёрын хөл залуу Ганцхан отхон жаргалаар хоёр давлаа. За, манай бөхчүүд харахгүй сайхан түргэн шуурхай барилдаж наадамчин зам болноо хэсэж байна. Манай наадамчин зам болон бас барилдаж байгаа хүүхдүүддээ агуулгачдаар баяр хүргээрэй. Энэ барилдааны шөвгөн дөрвөлжин орж үлдээд байна. Талбайд барилдаж буй Мөнхөө сумын 2 дугаар үеийн харьяа залуу Гүр соронзон Эрдэнэ өндрөх нарын барилдаанаар энэ наадмын 2-ын ноо өндөрлөнө. За, хоёр бүхэн барилдаанд бол гонхой гэсэн. Залуу Эрдэнэ өндрөх нэг шилдэ дутуудаж байна. За, Мөнхөө сумын Баян уулын харьяат залуу Хөдөрчлөөний Эрдэнэ өндрөх бол бас сум баруун нутагтаа зохион байгуулагдаж буй салгуу залуу хүүхдүүдийн барилдаан болон Новоолооны нацхан зориулсан сайхан бэсрэг наадмуудад баримтаа сайхан барилдаж, төвөөлж үлвэрлэж шөвгөн дөрвөлжил гарч үлддэг. Бас жил уламжлал болгон зохион байгуулагддаг салгуу залуу хүүхдүүдийн барилдаанд Баян уулугаас төлөөлөн оролцдог. За, залуу гүр соронзонгийн хувьд барилдахаас гадна мөн сумын алдарт байцаалтай сум орон нутгийнхаа болон бусад наадмуудад олон сайхан урд бүлгээ уяж цойж түрүү мөгнөө торцоочуудын сайхан авьяаслыг залуу уяаж байгаа. За, залуу гүр соронзон дотуур дан авираа дотууцсан ахиад чиглэсэн. За, хавирах гэж уураад хутгаж нэг үзэж байна. За, залуу хөрд нундрах зайлж бишгээд авч байна. За, энэхүү Баян уул хайрхны тахилга наадмын хүчирхэг барилдааны даваа өндөрлөж байна. За, шилжин явах эрхийг өөрсдөд танилцуулъя. Эрхэм хүндэт Шагдар сүрэнгийн мөнх төмөр танд Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Баян уул хайрхныг 2027 онд дахих хүндтэй үүргийг хүлээлгэн өгвөө. Авгай сайхан нутгаа үеийн үед дээдэлсэн амгалан цэнхэр талаа үрийн үрд үлдээсэн өн эртний соёлтой Баян уул хайрхан минь өгөөмөр баян жаргалтай морьтон ардын нутаг минь оо. Зохион байгуулагч Ойдоо овогтой Долтон сүрэнгийн гэр бүл хүүхдүүд 2026 оны 6 сарын 12. За, дараа жил 2027 онд Баян уул хайрхныхаа тахилга наадмыг зохион байгуулах хүндтэй үүргийг Мөнхөн сумын 4-р үеийн харьяат Шагдар сүрэнгийн мөнх төмөр маань үүргийг хүлээн авч байна. За, бас дараа жилийнх нь тахилга наадамд амжилтыг хүсье. За, том хүү Мөнхбаатар хоёр дахь хүү Сүх нарын хамт энэхүү хүндтэй үүргийг хүлээн авч байна. Мөн энэ жилийн тахилга наадмыг зохион байгуулж буй Мөнхөн сумын эрхэм хүмүүн ойд овогтой Долтон сүрэн агсны үр хүүхдүүд гэр бүл ач зээ нарт Нуугуул нутгийнхаа онгонштой энэ сайхан хайрхныг дахин дээдэлж нутгийн зан олноо баясган зэнгүүлж байж халуун талархлыг илэрхийлье. Наадамчдаа жил бүр уламжлал зохион байгуулагддаг Баян уул хайрхны тахилга наадмын хүчит барилдааны 3-ын даваа их эхэллээ. 3-ын давааны тэргүүн магнаад Хүлэмбэр сумын залуу Надамгийн Тэмүүлэн баруун талын тэргүүн магнаад Мөнхөн сумын 4-р үеийн харьяат залуу анхны хоёрын энх болд гар манлайлан хүчит барилдааны 3-ын даваа эхэлж байна.. Өвчилгөн барилдааны 3-ын даваанд залуу Тэмүүлэн залуу Хиймортой залуу Энхболд залуу Эрдэнэ Дундуравтай тус тус онол дарсан. За мөн энэ одонд зориулан явуулсан хурдан их насны морьдын уралдаан түрүүлж яригдсан морьдын эзэд морьдоо талбайд ойрхон байж гооч. За их насны морьдын түрүү магнат Сүхбаатар аймгийн Баянтер сумын харьяат Гүрэн Баатрын сартай хонгор, Амуу үзүнд Мөнхөн сумын уяач Даржаагийн шарга, Айргийн гуравт Мөнхөн сумын уяач Доржийн самдан жигмэдийн шарга, Айргийн дөрөвт Мөнхөн сумын уяач Буян Баатрын хүрэн, Айргийн тавд Уулын сумын харьяат уяач Баттөмөрийн хонгор морь тус тус оролцсон байна. Сэжиг явах эрхийг гардуулах учраас за дараагийн хүлээн авах хүмүүс манаас бэлэн байж байгаарай. За залуу Тэмүүлэн баруун талдаа хонгодож яваад өргөж цацсан давлаа. За энэхүү Хүлэнморь сумын харьяат залуу Надимдын Тэмүүлэн Мөнхөн сумын харьяат залуу сайн учралтын хиймраар 3 давж энэ барилдааны үзүүр зөрүүл алгаар шалгарч үлдлээ. За өндрөх шахалтад зүүн талдаа дотуур итэл нэг дотоод биш байна. За Мөнхөн сумын Баян харьяат залуу Өдөр чулууны Эрдэнэ ундрах Мөнхөн сумын дөрөвдүгээр үеийн залуу анхны хоёрын Энхболдоор гурав давж энэ барилдааны үзүүр төрүүл алдахаар шалгарч үлдлээ. За тэрүүхэн зайлаа тавирчж байна. За хөлтгөн барилдааны зүүн талын тэргүүн магнаад Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын харьяат залуу Надимдын Тэмүүлэн баруун талын тэргүүн магнаад Мунхаа сумын Баян уул 2 дугаар үеийн харьяат залуу Хүдэр чулууны Эрдэнэ ундрах нар хэвэн дүсээр гарч ирлээ. За хоёр үхийн барилдаан талбайн гол хэсэгт толгой хуарсан. За энэ хоёр залуу үхийн барилдаан бол бас төдийлөн удахгүй шийдэгдэх ба. За тойрч ард нь гараад за давхар давхимдаад давхар аваад Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын харьяат залуу Надимдын Тэмүүлэн жилүүр уламжлал болгон зохион байгуулагддаг Баян уул айрхны тахилга наадамд хүчит үхийн барилдаанд 16 бөх оролцсноос тэргүүн байрыг эзэлж Мөнхөн сумын 2 дугаар үеийн харьяат залуу Хүдэр чулууны Эрдэнэ ундрах гурав даван үзүүрлж байна. За манай наадамчин зоглон түрүүлж үзүүрлсэн бөхчүүдэд халуун уламжлалаар баяр хүргээрэй. Хан зүгээс байшиглаа гартаа аваарай. За жилүүр уламжлал болгон зохион байгуулагддаг Баян уул айрхны тахилга наадмыг энэ жил ойд овогт Додсон сүрэнгуйн үр хүүхдүүд ажилтай нар гэр бүлийн зүгээс хариуцсан зохион байгуулж байгаа. За мөн энэ наадмын хүрээнд зохион байгуулагдсан цолгүй 16 бүхийн барилдаанд Дорнод аймгийн Хөлбөмбөр сумын харьяат залуу Надимдын Тэмүүлэн түрүүлж Мөнхөн сумын Баян уул 2 дугаар үеийн харьяат залуу Эрдэнэ ундрах үзүүрлсэн байна. За мөн их шөвгийн дөрөвд орсон 2 дугаар үеийн залуу сайн учралтын хиймор 4 дугаар үеийн залуу анхны хоёрын Энхболд нарыг төв улсын өмнө хөлдөхөн урьж байна. Эрхэм хүндэт залуу Надимдын Тэмүүлэн таныг Баян уул айрхны тахилга 2026 наадмын хүрээнд зохион байгуулагдсан хүчирхэг барилдаанд гурван нэхийн уралдаан барилдаж түрүүлсэн бол өргөмжлөл өмнөх үе зүйлээр шагналаа. Зохион байгуулагч ойд овогтой Додсон сүрэнгийн гэр бүл өргөдүүд 2026 оны 6 сарын 12-нд таныг Монгол үхийн болоо цагаан хийморь өн мөнхөд ивээх болтугай гэсэн энэ сайхан өргөмжлийг мөнгөн шагнал үнэмхий зүйлийн хувьд гардуулж байна. За энэ барилдааны үзүүрт Мөнхөн сумын Баян уул 2 дугаар үеийн харьяат Хүдэр чулууны Эрдэнэ ундрах үзүүрлсэн байна. Өргөмжлийн үг ижилхэн. За Эрдэнэ ундрахтаа халуун баяр хүргье. Таныг Монгол үхийн босоо цагаан хийморь өн мөнхөд ивээж явах болтугай. За мөн Баян уул 2 дугаар үеийн харьяат залуу сайн учралтын хийморь дөрөвдүгээр үеийн залуу анхны хоёрын энх болдоор ишүүгийн дөрөвд тус тус шалгарч үлджээ.. Манай наадамчин зан болон зохион байгуулагчид болон түрүүлж зүүрч ишүүгэн дөрвөлжин мөчүүдтэй халаалцтай баяр хүргээрэй. Ийхүү жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Баян уул хайрханы тахилга наадам амжилттай зохион байгуулагдаж өндөрлөж байна. Наадмыг зохион байгуулсан Мунхаа сумын эрхэм хүмүүн ой тавагтай татсан сүрэн гарсны үр хүүхдүүд гэр бүл аж нарт энэ цугласан наадамчин зонголон та бүхнийхээ өмнөөс халуун талархлыг илэрхийлье. Мөн энэхүү наадмыг зорин ирж үзэж сонирхсон эрхэм болон наадамчин та бүхний өмнө ажил үйлс бүтэмжтэй амжилт ололтоор дүүрэн байж буцаад уулзахад булаг шиг дахиад ирэхдээ далай шиг оройгорон өргөж хаяаран халигж байхын дэлгэр сайхан ерөөлийг дээшлэн өргөе. За, сайн байна уу? Сайхан сонсож байна уу? За, өнөөдрийн наадмыг маш сайхан өндөр түвшинд зохион байгууллаа. За, зохион байгуулсан хүнээс сэтгэлдээ сонсъё. За, сайн байна уу? За, тэгэлээ өнөөдрийн наадам сайхан өргөн дэлгэр болж өндөрлөө. Өнгөрсөн жил Өсгөний найзаас энэ наадмыг Баян уул хайрханаа дахих наадмын зохион байгуулах үүргийг хүлээж авч байлаа. Тэгээд энэ жил Үлдсэн сүрдэнгийн гэр бүл үр хүүхдүүдээрээ нийлж наадмаа сайхан өргөн дэлгэр зохион байгуулж үүргээ хүлээж авах ямар ч хийсэн гартлаа. Одоо хол ойроос зорин ирж наадалсан өргөн бүхэндээ маш их баярлалаа. Морин хурдан хүчтэй сайхан наадам болж өндөрлөө гэж бодож байна. За, бид бүхэн аав ээжээсээ тавуулаа. Аа, тэгээд ач зээ нар нийлээд бол одоо 20 30-аад болж байгаа хаа баг. Өнөр өтгөн гэр болсон. За, маш их баярлалаа. Ингээд өнөөдрийн наадам өргөн дэлгэр маш сайхан зохион байгуулалттай боллоо. Тэгээд ерөнхий зохион байгуулагч танд одоо дараа дараагийнх нь ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөе. За, баярлалаа. Та бүхний ажилд ч гэсэн амжилт хүсье. Заяа.